Утсыг нь харж ийсээ өнгийгөө сэргээхээр хар будаганд оруулсан байгаа. Мөн адилхан угаалгын машиндаа хийгээд угаахад болно. Бараг саар л болсон байсан үүнд маань ийм гүн хар өнгөтэй болсон. Би Ideal брендийн будагнуудыг ашиглаж хувцсаа өнгөнд оруулсан байгаа. Харшлын Янзын юм шүү. Яг одоо энийг аваад үзье. Хувцсанд өнгө оруулагч будаг. Өнгө оруулагч будгаа туршаад үзье. Угаалгын машинаар угаах заавар гэж байна. Гар аргаар угаах заавар гэж бас байдаг юм байна. Энэ одоо ямар өнгө юм бэ? Хөх саарал ч гэх юм уу те. Мэдэхгүй яг энэ тодорхойлж хэлэхэд хэцүү байна. Давуу өнгө. За, энийг хар өнгөтэй болоо. Би энийг хандаад өнгөө алдаад өөр өнгөтэй болцоор ийм өнгөнүүд ингээ өөрчлөгдөд юм болцоо. Ер нь энийг бараг хаячихсан энэ өнгө. Өнгөн сэргээд хар өнгөтэй болчихвол хаяхаа болиод өмслөө гэсэн. За, 30-аас 40 градусын хэмтэй угаалгын машины энгийн угаах горимонд тохируулнаа. Тэгээд энэнийхээ дээд хэсгийг ингээ хайчлаад үнэрлж үзэх гэдэг шүү дээ. Ийм л юм байдаг юм шүү дээ. Будаг. Нөгөө арьсанд бас хашил өгөх зүгээр эрсдэл байдаг учраас бээлий өмсөөрэй гэж анхааруулсан байлээ. За, ингээл хувцсан дундаа хийгээл ууттай ингээ хийчихдэг. 30-аас 40 градус гэсэн. За, 30 дээр нь угаач гэж бодож байна. Цэвэр даавуу, майланг даавуу, silk, viscose гэнэ, viscose гэж ямар материал гэдэг юм бэ? За, ийм төрлийн материалтай хувцаснуудад бол ажилладаг гэсэн байна. 200 г хувцсанд нэг нь будгаа юм бол яг бүтэн хамгийн тод өнгө нь орох юм байлээ. 200-аас 400 бол яг нэг дунд зэрэг ороод 400-аас 600 г бүр ингээ багахан будаг орох юм байна. Тийм учраас би энэ өнгийг нэг өнгийг яг өөр өнгөтэй буюу хар өнгөтэй болгох гэдэг тод оруулах гэж байгаа учраас нэг л өнгө хийсэн байгаа шүү. За, цаг болцсон. Хараа би хуруугаа юм болсон. Түрүүн миний бээлий цоорцсон байсан. Тэгэхээр манайхан будгандаа хуруугаараа өөр хувцас мувцаа хүргэхээс болгоомжлоорой. Бээлийнийхээ цоорсон хэсгийг бас шалгаарай. Оо. Хоо. Хав хар өнгөтэй болсон. Йоо. Үнэр мүнэр бол байхгүй юм. За, нөгөө уутаа гаргаж авъя тий. За, ингээ хоёр дахь угаалга маань бок гэх нэ. За, одоо ингээ зүгээр энгийн угаалгын горимоор угаачих юм байна. Хүй. Ээ. Оо. Бонусанд нэг оймс даралтаад орсон байдаг гэнэ. Саарл өнгөтэй оймс байсан шүү дээ. Тэгсэн чинь бонусанд нь ороод ийм өөр өнгөтэй болчихсон шүү дээ. Ийм өнгөтэй оймс байсан байхгүй. Тэгсэн чинь ийм болсон. Оо, ямар балай юм бэ? Угаалгын машинд дотор үлдсэн байсан юм байна. За, бокоор угаачихсан. Одоо гаргаад дахиад бонусанд нэг оймс маймс байж байгаа тийм. Шинэ юм шиг өнгөтэй болчихлоо шүү дээ. За, хагас дутуу өнгөтэй орсон юм байна. Шалганаа. Дараа нь энэс будаг гардаггүй гэсэн. Зөө зөө, энэ ерөөсөө ямар ч сул алга. Бүтэн ингээд шинэ юм хар өнгөтэй болчихлоо шүү дээ. Зөө, энэ үнэхээр нэрээ таалагдлаа. Надад бас үнэхээр янзын санагдлаа.